Мань чинь гудамжинд хулигай байсан. Гэхдээ би хэзээ ч хулгай хийсэнгүй. Намайг Оргилмаагийн Отгонбаатар гэдэг. 2004 амаа хөгжим гэдэг төрөгтөө, амьдрал сүлүүх гэдэг хоёр шуурганд төрөгтөө, гудамжиндаа сайран гартаа төмөр тэрэг төрөгтэй, ярилцаж үзэн мань чинь андын үнэр төрөгтэй, айлчилж үсэн ахыг аваа гэж андуурахта, ганцаардсан нь таван хандан цэрэрлэн хандуурахта, нэрийн гудмар бүлүүн гамбаа танхай гэж гавдуулахдаа, эхийн нүднээс гашуун байдаг үеийн нөхдүүд дуулгасан. Ахын өдөө саагн хамаа ураг шаагн хамгийн дэргэд заагн майчил дээр Эцэс хүнээр дүү хүнтэн намайг хүнтэн таагн банзар хашааны завсар бүрээ утаа баагн, Хөвсгөл аймаг тариалан минь хүн тийч авирлан буруу замаар будаа тэвэл хутга тусан хавирган, хайрласан охин минь бусны тэвэрт намайг авирхад хундад тутаж балга таарсан сэтгэл санаа тавирсан. Мань чинь гудамжинд хулигай байсан. Гэхдээ би хэзээ ч хулгай хийсэнгүй. Амьдралаа сүйтхэн цаг харагдан нонгорхой цагт эхнэр хүүхдээ хаяад баран тойрон дөрвөн цаг архиндаа тархиа мэдүүлж авлигатан сайхан гэж юу эхлээд өөрийгөө хайрлцуур битгий муугаа үзүүл чадвал чи гэрэлтэн амьдралын төлөө сэрэлтэн ширээ тойроо тэрэлтэнтэй цугаагүй гэж хэлэлтэй чамайг шүлэг тэрлээ би найз охиноо тэрлээ бодогсон бол дахиж залуу хосууд битгий гэрлээ. Мань чинь гудамжинд хулигай байсан. Гэхдээ би хэзээ ч хулгай хийсэнгүй. Намайг Оргилмаагийн Отгонбаатар гэдэг. 2004 амаа хөгжим гэдэг төрөгтөө, амьдрал сүлүүх гэдэг хоёр шуурганд төрөгтөө, гудамжиндаа сайран гартаа төмөр тэрэг төрөгтэй, ярилцаж үзэн мань чинь андын үнэр төрөгтэй, айлчилж үсэн ахыг аваа гэж андуурахта, ганцаардсан нь таван хандан цэрэрлэн хандуурахта, нэрийн гудмар бүлүүн гамбаа танхай гэж гавдуулахдаа, эхийн нүднээс гашуун байдаг үеийн нөхдүүд дуулгасан. Ахын өдөө саагн хамаа ураг шаагн хамгийн дэргэд заагн майчил дээр Эцэс хүнээр дүү хүнтэн намайг хүнтэн таагн банзар хашааны завсар бүрээ утаа баагн, Хөвсгөл аймаг тариалан минь хүн тийч авирлан буруу замаар будаа тэвэл хутга тусан хавирган, хайрласан охин минь бусны тэвэрт намайг авирхад хундад тутаж балга таарсан сэтгэл санаа тавирсан. Мань чинь гудамжинд хулигай байсан. Гэхдээ би хэзээ ч хулгай хийсэнгүй. Амьдралаа сүйтхэн цаг харагдан нонгорхой цагт эхнэр хүүхдээ хаяад баран тойрон дөрвөн цаг архиндаа тархиа мэдүүлж авлигатан сайхан гэж юу эхлээд өөрийгөө хайрлцуур битгий муугаа үзүүл чадвал чи гэрэлтэн амьдралын төлөө сэрэлтэн ширээ тойроо тэрэлтэнтэй цугаагүй гэж хэлэлтэй чамайг шүлэг тэрлээ би найз охиноо тэрлээ бодогсон бол дахиж залуу хосууд битгий гэрлээ.